Тийм энэ мал малын тоо толгоо татвартай холбоотой асуудал дээр бас ганц хоёр зүйл бол санал бол хэлье. Ер нь бол малч хон салбар дээр тулгымцсан маш их олон асуудлууд байгаа. Сүүлийн 20 гаруй жил бид энэ малыг хувьч хилжүүлсэн гэдгээр малын эрүүл мэнд үржил селекцийн асуудал төрийн бодлогын гадна явж ирсэн. Нөгөө талаас энэ малчтын өөрсдийнх нь нийгмийн хамгааллын асуудал гэсэн төрийн бодлогын гадна одоо явж ирсэн. Одоо энэ малч хон бодлогоо шинжлэхгүй бол бидний хуучны ярьдаг өвөгдөөсөөс ярьж ирсэн хаяа багт болооч хамар хатгуул эдэн гэдэг энэ одоо жарчмаар энэ малч хон бодлого ч нь явахгүй болчиход байгаа юм. Энэ малч хон тоо толгон татвар орж ирснээр энэ тулгымч асуудлуудыг шийдэх бол гарц болвол биш ээ. Яг хөтөл бэлчээр ашиглалтаа холбоотойгоо тоо толгоогноос хязгаарлахтай холбоотой асуудал дээр бас жаахан ахис гарах болов. Би бол энэ малын тоо толгоом татврын тухай хувьд орж ирэхээс өмнө ер нь малч хон гаралтай бүтээгдэхүүнийхээ үнийг одоо яаж одоо өсгөх гэхийн үнтэй болгох юм, малчтын хорлогыг яаж дэмжих юм, малын удмын сангийн яаж одоо бас дэмжих юм, үржил селекцийн яаж явуулах юм, эрүүл мэндийг нь яаж одоо бас хамгаалах юм гэд энэ цогц одоо малч хон талаар баримтлах бодлогоо засгийн газар болвол оруулж ирэх шаардлагатай бол байгаа юм аа. Энэ малын тоо толгоон хуулийг хэрвээ одоо батлуул би бас гишүүд яриад байгаа тэр зориултыг нь тодорхой болгож өгөхтэй гэдэгт бол санал бол нэг байна. Мал эмнэлгийн одоо асуудалд нь үржил селекцийн асуудалд нь хотго бэлчээрийг одоо хамгаалах мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг анхан шатны боловсруулалт хийх үйлдвэр цех одоо байгуулахад нөгөө талаас ерөөсөө малчтын нийгмийн хамгааллын асуудал маш хүнд байгаа. Нэг 18% нь л малчтын чинь нэг 18% нийгмийн даатгалын шимтгэл төлж байдаг. Тийм учраас өөрөө хүсэх юм бол энэ одоо татвараас нь нийгмийн даатгалын шимтгэлийг нь одоо төлөх ч гэсэн бас энэ одоо эрхийг нь одоо нээгээд одоо өхөн зүйтэй гэсэн ийм саналтай бол байгаад байна. Хоёр дахь нэг асуудал нь малчд тогтмол орлого олдоггүй. Тийм учраас бол жилд 2 удаа төлөх юм байна. Би бол энэ татвараа жилд гарапагийн тогтоо татврын байцаагчтай гарапагийн тогтоо хуваарийн тогтоцч бол сар улирлаараа одоо төлөх эрхийг нь одоо бас нээж өхөн зүйтэй гэсэн ийм одоо бас санал бол байна. За Хөрлөөбаатар сайд зөв ойлгоор би бас нэг болгоомжтой бол байна. Мал аж ахуйн татврыг ингээд сумдаа зарцуулах эрхийг нээж өгж байгаа гэж байгаа. Санхүүжилт энээс хамаарат эрх жилийн төсөв батлахтаа нэг орон нутгууд өгдөг санхүүжилтийн хэмжээг хасаад манай сангийн юм ороод ирэх юм дээ. Тийм байхгүй үсттэй. Хэрвээ тийм одоо бас харцавгаагаа учраас энэ хуйланд нь аймаг орон нутгад олгодог малын хөлний малын тоотлогын татвартай бол татварнтай болсон нь энэ орон нутгад олгодог санхүүжилтийн хэмжээг одоо бууруулах үндэслэл болохгүй өдр гэсэн тийм хязгаар мазар хийж өгдөг юм яадаг юм. Тэгэхгүй бол магадгүй одоо ингэ гэдэг энэ чинь бас нэг малын хөл татвар тоотлогын татвартай болсон орлого нэмэгдэж байгаа нь санхүүжилтийн хэмжээг нөгөө талд хасчих юм бол энэ чинь тэгээд явахгүй шүү дээ. Тийм учраас бол ийм одоо бас чиглэлийн асуудлуудыг бас цааштай бол анхаармаар байна. Төгсгөлд нь ер нь энэ сүүлийн жилүүдэд малч хон гаралтай бүтээгдэхт нь үн одоо бүтээгдэхүүнд үнгүй болчлоо. Мах одоо борлдоггүй. Арьс, ноос, арьшир үнгүй болчлоо. Сүүлийн 3 жил дараалан ялангуяа Өвөрөн аймагт цагаагаар одоо хүндрээд зууд сүүлийн 3 жил дараалан одоо зуудтай бол байна. Ийм үед бол миний хувьд малч хон малын тоо толгоон татврыг ахын зөөтэй гэж хэлэх бол боломж байхгүй байна. Хэл хэрэгжих хугацааг нь одоо 21 биш одоо 22 23 оноос заа чин зөрг гүшин 1 минут энэ хуулийн зарчмыг нь бол дэмжиж байгаа юм те зориултын одоо тодорхой болгож өгд энэ хуультай болох асуудлыг малчиж гэх сүлийн үед бол дэмжиж байгаа. Гэхдээ сүлийн жилдүүдийн малч хүн гаралтай өтөхт нь үн одоо бас тогтовтой биш бол байна. Сүүлийн 3 жил ялангуяа Өвөрөнгө аймагт байгалийн одоо бас гамшигт одоо үзэгдлийн улмаас малчад өвөл хавраг маш одоо хүнд нөхцөлд бол даван туулж байгаа. Энэ жил ч гэсэн одоо маш одоо хүнд бол байна. Мах одоо ав гэдэг байдаг. Мах нь одоо хэн ахын тодорхой үгүй. Мал нь одоо турунхай гэдэг. Махны үйлдвэрүүд нь ахгүй. Ийм одоо хүнд одоо нөхцөлтэй өвлжиж одоо хаварчих нөхцөлтэй байгаа учраас бол энэ хуулийг бол цаашдаа хэрэгжих хугацааг нь харин нэг юм 2 жилээр одоо хойшлуулж одоо хэрэгжүүлэх зүйтэй гэсэн ийм саналтай болов. Ингээд ажлын хэсэг дээр бас орсон байгаад ажлын хэсэгт энэ
саналуудаа яриад одоо ажиллах гэсэн саналтай бол байх. Хурд дотросод асуулт төрүүлнэ. Чинзэрэг гишүүний асуулт төрүүлээ. Энэ хуулийг хэрэгжүүлэх хугацааг бол хойшлуулах шаардлага байна. Ягагт гэвэл нөгөө доод хязгаарын тэг гэж тавьсан. Тэгэхээр гантаа, зудтаа ийм тохиолдолд энэ хувь хэмжээнд дээр тавихгүй явчих бүрэн боломжтой. Тэгээд одоо зуншлах сайтаа тэгээд татвар авах шаардлагатай гэж сумынхан одоо иргэд өөрсдөө үзэж байгаа тохиолдолд л хувь хэмжээгээ тогтоогоо явчих. Тэгэхээр хуулиа гаргаж явчихд бол заавал хойшлуулах шаардлагагүй болов гэж бодож байгаа. Зүгээр тэр татвар хоёр удаа авна гэж байгаа 7 сарын 15-нд 12 сарын 15-нд авна гэсэн. Тэгэд энийг хуучин ч нөө малын хөлийн татвар байсан шүү дээ. Тэгэхэд 7 сарын 15, 12 сарын 15-нд авдаг байсан юм билээ. Бас өмнө нь нэлээд 7 жилийн туршин гэж яагаад авч исэн татвар байсан учраас яг тэр хугацааг нь бид нэр хээр нь орлуулад ирсэн. Өөрөөр хэлбэл бас хуучин байсан одоо он сар өдрүүд нь байгаа шүү дээ. Яг тэрүүгээр нь тогтоож оруулж ирчихсэн юм аа гэдэг хэлээ. Хасахгүй. За одоо ирэх юм шиг төгөмдийн дор чанд асуулт сууна. За, за